Цаг видео үзүүлж байна. Агуу боломжийг алдсан 10 компани. Дэлхийн томоохон компаниуд өөрсдийн бизнесийн ухаалаг санаа, хэрэглэгчдэд өгч буй чанартай бүтээгдэхүүн, үйлчилгээнийхээ ачаар хамгийн шилдэг тодотголтой болж чаддаг. Гэхдээ зарим компаниуд өөрсдөд нь ирсэн маш том боломжуудыг олж харж чадалгүй, харамсмаар шийдвэрүүдийг гаргасан байдаг. Тэдний алдсан боломжууд гол өрсөлдөгчийнх нь өсөн дэвжих эхлэлийг тавьж өгсөн байдаг бол заримынх нь хувьд бизнесийн ертөнцөөс арчигдах шалтгаан нь болсон байдаг. Ингээд бид танд дэлхийн алдартай компаниуд ямар гайхалтай боломжуудыг алдаж байсан талаарх мэдээллийг хүргэж байна. 10. MySpace ба Facebook. 2003 оны үед Friends-дэрийн хэрэглэгчдийн нэгэн групп үүсгэн байгуулж байсан MySpace компани сошиал медиа салбарт маш алдартай байсан вебсайт юм. Тухайн үедээ нэр алдрын төгөж байсан MySpace өөрийн гол өрсөлдөгчдийн нэг Facebook-ыг худалдаж авахар зэхэж байжээ. MySpace-ийн өдөртөгч Гэхдээ хоёр компанийг нэгтгэх зорилгоор Facebook-ийн үүсгэн байгуулагч Марк Зукербергтэй нууцаар хэд хэдэн удаа уулзаж байсан юм. Гэвч эцэст нь Christie Facebook-ыг $75 сая худалдах Марк Зукербергийн саналаас татгалзсан гэдэг. Өнөөдөр Facebook нь хэдэн 100 тэрбум доллараар үнэлэгдэж байгаагаас харахад уг шийдвэр нь маш том боломжийг алдсныг илтгэнэ. Тухайн үеэс хойш MySpace хэрэглэгчдийн тоо маш их багассан ба 2005 онд Роберт Мердокийн News Corp-д $500 сая худалдагдаж, дараа нь 2011 онд нэгэн сурталчилгааны компанид $35 сая шилжсэн байдаг. Сүүлд Вянтыг тайминг авснаар MySpace-ийн хувь заяа дууссан юм. 9. Real Networks ба iPod. 2000 онд Тони Феделд гоёмсог загвартай контентон хялбархан дамжуулах системтэй тансаг MP3 тоглоулах хөгжүүлэх санаа байсан гэж. Тэрбэрийн санаагаан Real Networks танилцуулсан ч уг компани хөгжим тоглоулагч хувийн төхөөрөмжийг ирээдүйгүй гэж үзсэн учраас бодлогооджээ. Мөн Philips-тэй уулзсан ч санааг нь дэмжээгүй юм. Эцэст нь Apple тэр санаа нь маш их таалагдж өөрсдийнхөө Sound Jam MP-гийн хөгжмийн үйлчилгээтэй нэгтгэснээр өнөөдрийн бид бүгдийн мэдэх iTunes-ыг бүтээж байна. 2001 оны 11-р сарын 10-нд гарсан iPod-ын анхны загвар хийд болж тухайн оны төгсгөл гэхэд 125,000 ширхэг зарагдсан байдаг. Өнөөдрийн байдлаар Apple нь энэ төхөөрөмжийнхөө хэд хэдэн хувилбарыг гаргаж олон 100 ширхгийг амжилттай борлуулсан юм. Real Networks нь Valve компани хялбар дамжуулалттай тоглоомын санааг мөн хүлээж аваагүй гэдэг. 8. Marvel ба DC Comics. Өнөө үед Marvel болон DC Comics-ыг мэдэхгүй залуус байхгүй. Харин тэртээ 1984 оны үед Warner Bros. Нь DC Comics-ыг илүүд үзэж, тэдний комикс номууд сайн зарагдана гэж тооцсон зарим дүр болон зохиолуудыг нь Marvel-д санал болгожээ. Тэдгээрт DC Comics-ийн хамгийн алдартай Superman, Batman, Wonder Woman, Green Lantern, Justice League, Teen Titans, Legion of Superheroes гэсэн 7 зохиол байсан гэдэг. Гэвч Marvel нь DC Comics-ийн үнэлтийг менежментэнд нь биш, харин зохиолуудад нь байна гэж үзснээр уг саналаас татгалзжээ. Харин үүнээс яг 10 жилийн дараа Marvel нь дампуурхын даваан дээр өөр компанид худалдагдж байсан гэдэг. 7. Nintendo-гийн буруу шийдвэр. NES дээр Super Mario Bros 3 тоглоом гарсан нь тухайн үедээ гайхамшигтай үйл явдал байсан юм. Өнөөдрийг хүртэл энэ тоглоом хамгийн амжилттай видео тоглоомуудын нэгт тооцогддог. 1990 онд хэсэг программистууд уг тоглоомонд зориулж хувийн компьютерт холбох оролт зохион бүтээжээ. Тэдгээр программистуудын нэг нь кодчлалын домог John Carmack байсан юм. Тэд тухайн үед програмчлалын гайхалтай ур чадвар тооцогддог оролтон амжилттай зохион бүтээж чадсан боловч Nintendo тоглоом өөрсдийн бүтээсэн консол зориулан хөгжүүлж байгаагаар шийдэж тэдний бүтээлийг худалдаж аваагүй юм. Үүний дараа тэдгээр программистууд хамтран өнөөдрийн бидний мэдэх ID софтверыг үүсгэн байгуулж 1990-ад оны үед хувийн компьютер зориулсан тоглоомуудын нүүр царай болж байсан алдарт Wolfenstein 3D, Doom гэх мэт гайхалтай тоглоомуудыг гаргасан байдаг.
Тэдний бүтээсэн тоглоомууд хэдэн сая шүтэн бишрэгчдийн зүрх сэтгэлд үлдсэн байдаг ба. Хэрв Nintendo тэдний саналыг хүлээн авсан бол тэдгээр алдартай тоглоомод гарахгүй байсан ч үгүй болох юм. 6. Nintendo ба Sony. 1989 онд эдгээр компаниуд хамтран CD уншигчтай Super NES төхөөрөмжийнхөө шинэ хувилбарыг нууцаар хөгжүүлж байжээ. 1991 онд Consumer Electronics Show дээр индустрийн талаар олон нийтэд зарласан ба. Тэдний төхөөрөмж тухайн үед Nintendo PlayStation гэх нэртэй байв. Тухайн үед Nintendo нь Sony-г уг төслөн ашиглан тоглоомын бизнест хүч үзэхнэ гэж хардж байсан ба. Тэр нь ч зөв байж. Sony-гийн инженер Ken Kutaрагийн өөрийн төсөл тоглоомын консолыг мөрөөдлөн бодит болох боломж гэж харж байсан юм. Төслөн олон нийтэд зарласнаас нэгэн хоногийн дараа Nintendo нь Sony-г өрсөлдөгч Голландын Philips компаниар сольсон ба. Түүнд Sony-гийн ерөнхийлөгч Norio Ohka ихэд бухимдсан ба. Kutaragiтай хамтран Sony Computer Entertainment-ийг үүсгэн байгуулж өөрсдийн тоглоомын консолыг бүтээж эхэлсэн юм. Үр дүнд нь 1990-ад оны видео тоглоомын технологийн хамгийн том дэвшил Sony PlayStation мэндэлсэн байдаг. 5. Decca Records ба Beatles хамтлаг. 1961 оны 12 дугаар сард Decca Records-ийн шинэ уран бүтээлч хайх төлөөлөгч Beatles-ийн тоглолтыг үзжээ. Төлөөлөгч нарт тэдний тоглолт цаашид дуу бичлэгийн санал тавихад хангалттай гэж санагдаагүй тул хамтлагт 2 дахь боломж олгон Лондон дахь өөрсдийн нэгэн студид урьсан аж. Тэд шинэ жилийн өдрөөр цасан шуургыг үйл ажиллан явсаар Ливерпулээс студ дээр нь 11 цагт яг товлсон хугацаанд очсон байна. Тухайн үед төлөөлөгч цагаасаа хоцорсон ба. Decca Records-ийн өсгөгчийг ашиглах шаардлага тавьсан зэрэг нь хамтлагийнхны дургуг хүргэжээ. Гэхдээ тэд хамгийн сайн нарын тоглолт хийж цаг гаруй хугацаанд 15 дуу бичүүлсэн аж. Хамтлагийнхан энэ тоглолтынхоо дараа бичлэгийн санал авч чадна гэдэгт итгэлтэй байсан ч тэд Decca Records нь Brian Poole, Tremlows гэх зэрэг өөр хамтлагуудад санал тавьсан юм. Татгалзсан албан ёсны тайлбар дээрийн ноён Epstein гитараар тоглолт хийдэг хамтлаг модноос гарч байгаа гэж бичсэн байдаг нь хэдэн жилийн дараа алдартай болсон байдаг. Мэдээж тэр үед Beatles хамтлаг Дэлхийн дахин танигдж маш их амжилтанд хүрсэн байсан юм. 4. Hewlett Packard ба хувийн компьютер. Apple-ийн үүсгэн байгуулагчдын нэг Steve Wozniak залуудан Hewlett Packard-д ажилладаг байсан. Тэрээр тухайн үед өөрийн хөгжүүлж байсан хувийн компьютерийн загварыг Hewlett Packard 5 удаа санал болгож байсан ч бүгдд нь татгалзсан хариу авч байжээ. Мөн ачаард анхны тоглоом болох Breakout-ыг зохион бүтээж өгсөн байдаг. Эдээ тэрээр олон удаа татгалзсан санал авсан ч Hewlett Packard-д үнэнч байсан аж. Steve Jobs хангалттай мөнгөгүй байсан ч түүнийг Hewlett Packard-аас гарч хамтдан Apple-ыг байгуулахыг ядах болсон ба гэрийнхэнтэй хүртэл уулзаж байсан гэдэг. Эцэст нь Steve Wozniak, Steve Jobs хоёр хамтран Apple-ыг үүсгэн байгуулжээ. Тэд хамтран Wozniak-ийн хувийн компьютерийг санааг хэрэгжүүлж олон амжилттай төхөөрөмжүүдийн хамгийн ихнийх болох Apple-ийн компьютерийг бүтээсэн байдаг. 3. Blockbuster ба Netflix. 2000 онд Blockbuster-ийн гүйцэтгэх захирал John Antiochod Reed Hastings өөрийн байгуулсан Netflix компанийг $50 сая худалдаж авах саналыг тавьжээ. Тухайн үед Netflix нь DVD үргэлтийн үйлчилгээ байсан юм. John Antioch хэдхэн удаагийн уулзалтынхаа дараа уг бизнесийг маш бага ашигтай бизнес гэж үзээд саналаас татгалзжээ. Тэрээр шалтгаанаа Netflix-ийг ашиггүй болж байгаа. Алсын хараа болон менежмент нь нэгдмэл бос байсан гэж тайлбарладаг. Одоо Netflix нь тэрбумаар үнэлэгдэж Дэлхийн ихэнх оронд үзэгч хэрэглэгчтэй болсон бөгөөд Blockbuster-ыг зах зээлээс шахсаар байна. 2. Excite ба Google. Excite бол интернетийн анхны порталуудын нэг юм. Гэвч компани 1999 онд $1 сая Google-ыг худалдаж авах Larry Page болон Sergey Brin'ийн саналаас татгалзаж байжээ. Хэдэн уулзалтын дараа тэд үнэ $1 саяас $750,000 болгож бууруулсан ч Excite-ийн гүйцэтгэх захирал George Bell-ийн хүссэн хэмжээ биш байсан тул тэрээр саналаас бүрмөсөн татгалзсан юм. Өнөөдөр Google нь интернетийн ертөнцид давамгайлж байна. Excite нь 2004 онд Ask Jeeves-ийн эзэмшилд очиж Ask.com болсон байдаг ба дараа нь IAC-ийн мэдрэлд шилжсэн байдаг.
1. Verizon-ийн алдсан. Verizon-ы гүйцэтгэх захирал Иван Сейденберг 2006 онд нэгэн медиа хуралд оролцож байхдаа Walt Disney ерөнхий захирал Боб Игерийн гарт нэгэн этгээд хэлбэртэй гарууд сугааг анзаарчээ. Тэрээр түүнийг сонирхож Боб Игертэй уулзаж юу болохыг асуусан аж. Боб Игер энэ бол дэлхийг өөрчлөх хэд хэмээгээд түүнд үзүүлээгүй гэдэг. Тухайн үед Verizon-ы гүйцэтгэх захирал Walt Disney-ийн захирлуудын зөвлөлийн гишүүдэд Apple-ийн захирал Steve Jobs байдаг гэдгийг л мэдэж байсан юм. Үүнээс хойш тун удалгүй Steve Jobs өөрийн багийн хамт Verizon Wireless-ийн бизнес технологийн удирдлагуудтай уулзсан байдаг. Steve Jobs тухайн үеийн гаруудаас маш хязгаарлагдмал байгааг тодорхой тайлбарлаж, тэдэнд iPhone-ыг танилцуулж хөгжүүлэлтээр нь хамтрахыг хүсжээ. Тухайн үед уулзалтанд оролцсон хүмүүсийн толгойд Apple Verizon-ы CDMA-д суурилсан сүлжээнд таарсан iPhone-ы хувилбарыг хийх үү гэсэн асуулт л байсан юм. Харин Steve Jobs GSM-ийн системийг олон улсын стандарт систем гэж харж байсан юм. Эцэст нь Verizon компани маш их хүчин чармайлт гаргасан ч Apple компани AT&T компани GSM-д суурилсан системийг сонгосноор том боломж нь алдсан байдаг. 2007 онд iPhone нь AT&T-гийн хэрэглэгчдэд анх хүрч эхэлсэн юм.